ингээд маш их ингээд тарих ажиллах ёстой, маш их юм бодох ёстой. Тэгээд эзэн биднийг ингээд бүр сэтгэлээ ингээд номхотгоц сур. Ингээд бүр ингээд сууж сур. Заримдаа ингээд ажил амьдралгүй юм шиг ингээд бүр байж сур. Энэ бол ингээд бүр бидний нэн тэргүүний маш том чухал хэрэгцээ байна гэдгийг ариун сүнс бай санууллаа. Нүр сайн ингээд бүр унтас ингээд сурмаар байна. Ингээд эрт унтаад бүр ингээд тэ бүр унтахыг ингээд одоо энэ үеийн хүмүүс бүр унтахыг бүр нэн түргэнээ бүр зорилгоо болгомоор байна. Энэ их стресс, энэ их бухимдал, энэ их уур хилэн, энэ их үзэн ядалт, энэ их тав тухгүй байдлууд, тэ энэ их өрсөлдөөнүүд, энэ их дайсгансан байдлууд, энэ их одоо дээр дороо орсон энэ бүх байдлууд, энэ харгас хэрцгийллүүд ингээд хүн амрахгүй байгаатай холбоотой байна. Ингээд нэг юм утга учиргүй ингээд амнаасаа үг алддаг. Эхнэр нөхөр өөр хүүхдүүдийн хоорондох хэрүүлүүд, хамтын ажиллагааны зөрчилдөөнүүд бүх юмсууд ингээд зүгээр амралтгүй байгаагаас ингээд болчихно. Тэгээд өнөөдөр ингээд хүн төрлөخت ингээд амархыг ингээд илүүд үсгээ бүр байцсан байна. Бид нар ийм хуйлтай сахих одоо ийм юутай эзэн өөрөө ингэж хийгэрэй гэж ингэж хэлсэн те. Тэгээд энэ өдөр бүр ингээд та нар ингээд бүр өөстөө амар. Тэгээ бүр одоо морио амраа. Тэ адгуус сантын тэр ажилдаг тэр илжигнүүдээ ингээд бүгдийг ингээд бас амраах ёстой. Танад ажилдаг хүмүүсийг шивгчин боолуудыг бүгдөө ингээд амраа гэж хэлсэн. Тэгээд энэ амралтын нэг зорилго юм та нар ингээд бүр одоо ингээд нэг юмыг бүр ингээд танд ингээд бүр сэтгэлээ номготгох ингээд нэг тийм хэрэгцээ байна. Байна тий? Надад ч гэсэн байна. Би бол ер нь хүн төрлөختний дотор амар амгалан гэдэг тодорхойлогддог хүн шүү дээ уг нь. Тэгвэл бас ингээд надад бас тийм хэрэгцээ байна гэдэг маань ийм хэрэгцээ бас байна гэсэн. Тэгээд нэг тийм буруу зүрх юм ярьцгаад, буруу зүрх юм зөвлөчгөөд, хэтрэлцгээд ингээд хажуудгаа хавирчих гад одоо ингээд нэг ийм нөхцөл байдал. Тэгээд энэ ингээд бүх зүйлүүдийн уг үндэс нь амралтын өдрийг ариунаас сах гэдэг тэр хуулийг бид ингээд зөрчөөд байна. Тэгээд ингээд нэг ажлыг амжуулж байхдаа дараагийн ажлын тухай боддог. Нэг хүнтэй уулзах байхдаа дараагийн хүний тухай боддог. Тэгээ ямар нэг юм хийх гэж байгаа дахиад нэг юм хийхин тухай боддог. Тэгээд баг ингээд нэг тийм хагасангүй, бүтэн сайнгүй, амралтын өдргөө өшин ингээд унтах цаггүй байвал төхөн унтдаггүй байсан бол одоо яана. Бидэнд шүн байгаа нь өнөхөр юутай ерөөлтэй вэ? Амен. Ингээд шүн гэдэг энэ цаг хугацааг эзэн бидэнд бүтээж өгсөн ямар ерөөлтэй вэ? Шүнийг биднэрт яах гэж зориулж өгсөн? Шүн унтаж амрах гэж. Хүн өөрөө ингээд тийм унтах горимж шилжиж, амрах горимж шилждэг тийм бүтээл байхгүй юу? Тэгэд өнөөдөр ингээд өсвөр үеийн хүүхдүүдийн унтах цаг ер нь хэр их байгаа? Хэр их унтаж байгаа? Одоо шүн унтдаг хүүхэд бол баг ховор болц тээ. Тэгэд шин одоо бид нар бас нөгөө төвөр нэг юм ингээд мэдгч бид нэг маш тийм олон улсын тийм иргэншилтэй болчихлоо. Facebook гэдэг энэ улс үндэстний нэг иргэн. Instagram-ийн иргэн. Тэгээд тэр олон тэр одоо онлайн группуудын ингээд иргэншил. Тэгээ нэг иргэншлээс нэг иргэншил шилждэг. Тэнд болж байгаа юм дотор ингээд унтуцдаг, баярлдаг, хөөрдөг, эсвэл үзэн яддаг. Тэгээд тэнд ороод нэг ингээд үзэн яддаг. Тэгээд ингээ Монгол улсын иргэн. За тэгээ бид нар бол ингээд энэ дэлхийд даяар байгаа бүх одоо улс үндэстний тэр иргэншлийн тэр нөлөөнд ингээд автчихээн. Иран, Иракт болж байгаа, Орос, Украинд болж байгаа юм, Америкт болж байгаа юм. Тэгээ бид нар ингээд бүр нэг тийм дэлхийн иргэн болчихсон. Бид нар ингээд тийм нэг юм хэл хязгаартай нэг үндэстний иргэн ингээ байха болцсон. Ийм баг. Тэгээ онлайн иргэн ийм зүйл. Тэгээд Библи болохоор зэрэг бидний ямар иргэн байхыг хүсэж байгаа гэхээр та нар Бурхны эзэмшлийн ард түмэн хаанчлалын
тэ мөнхийн улсын тийм иргэн байхаар бидийг ингээд тодорхойлсон дуудсан гэдгийг бид нар бас мартаж болохгүй. Амен. Яг тэр иргэншил дээр бид нар ингээд бүр ингээд төвлөрмөр бит. Өчтөр бид нар форум хэлэлцүүлэг дээр бид нар энэ дэлхийн одоо өөрчлөгдөж байгаа хурдтай өөрчлөгдөж байгаа. Тэгээд бид нар ингээд энэ дэлхийн ингээд ийм шуурга салхины давалгаанд ингээд шидэгдэж байгаа. Одоо тийм одоо төрлийн хүмүүс болж хувирч магадгүй. Гэтэл бидэрт ялгуулсан үнэн амьдрал хөдлөшгүй одоо тийм итгэл найдвар үнэхээр ямар ч тийм хувирч өөрчлөгдөжгүй тэр бат итгэл бидний дотор ингээд байх. Тэгээд бид нар бүр ингээд тийм ялжсан, ялгуулсан тэр ус үндэсний иргэн байхгүй. Амен. Тиймэр бид нар ингээд одоо өнөөдөр бид нар ингээд нөгөө иргэншлээ тодорхойлох. Би ингээд хинт хамааралтай байх бай. Би хэний усын иргэн байх бай. Би Facebook-ийн гэдэг үндэсний иргэн байна уу? Instagram-ийн иргэн байна уу? Тэ? Бид нар энэ олон улсын сошиал ертөнцийн иргэн байна уу? Бид нар бүр тэр Америкийн иргэн байна уу? Хятадын иргэн байна уу? Монголын иргэн байна. Тэгээд бид нар болохоор зэрэг яг энэ Бурхны эзэмшлийн ард түмэн. Хаант тугсаа? Хаант тахилчд? Бидний гарал үүсэл бидний толгойлол тэнд юм аа. Энэ нь ингээд Христийн цус ба түүний амиар ингээд бий болцсон. Есүс Христ биднийг тийм нэг үндэстэн байхаар дуудсан. Тийм одоо тодорхойлолтой. Тэгэд манай улсын хаан нь Есүс. Амен. Хаан нь Есүс. Бидний засах захиргааны хаанчлал. Бидний тогтолцоо нь хаанчлал. Есүсийн хаанчлал. Амен. Бидэрт хууль байгаа. Бурхны үг. Тэгээд бид нар яг энэ бат суурин дээр өөрсдөө ингэ барьж байгуулъя. Тэгээд эзэн та нарыг сая ингээд бүгдээр ингэ сайхан ингээд тэ ингээ бүр ингээд нэг тийм хурц ингээд нэг сэтгэлийн хөдөлгөөн мэдрэмжүүдийг ингээд намжааж байгаа санагдсан. Одоо энэ олон хүмүүс эндээс гараад ингээд хийх юмтай, амжуулах юмтай. Тэгээд ингээд заримдаа ингээд надаас ингээд нэг цуглаа ингээд цагтаа ингээд дуусхийг ингээд шаарддаг тий. Ингээд хизээ эхлэх үү, хэдэн цаг дуусах уу? Одоо тэгээд дуусгал ингээд эхлээд цагтаа дуусгал чухал. Тэгээд яг нэг ингээд нэг тийм ингээд байдалд ингээд бид нар ингээд ороод ингээд чуулган хүртэл ингээд нэг тийм энэ цагийн айсын салхинд ингээд одоо ингээд шидэгдэх гээд шүү дээ. Тэгтэл бид нар ингээд сүмдээ ирээд бид нар эндээ ирээд энд ирж байгаа тэр зүйл нь газ нэг юм амжуулчаад ингээд явах нь бидний одоо үндсэн зорилгоос биш аахгүй. Энд ирээд амархан, энд ирээд сэтгэлээ номготхон, энд ирээд тайвширхан, энд ирээд Бурхны үгээр дүн шинжилгээ хийх нь ингээд нэг математикаа тогтоох нь ингээд нэг бодол маань юу бодоод байна, зүрх маань юу цоглоод байна, ам маань юу яриад байна, гар маань юу руу явах гээд байна гэдэг энэ бүх зүйлүүдийг бид нар яах вэ? Ингээд энэ чуулгандаа ирээд ингээд нэг юм тайвширт. Тэгээд Бурхнаа магтаад тэгээд нэг хувь тавилан дуудлага ингээд тэ ингээд санаад үн цэнэ ойлгоод тэгээд ингээд явдаг ийм Бурхны эзэмшлийн одоо арт түмэн байна. Амен. Одоо бол ингээд зарим хүмүүсийн хувьд ингээд цуглааны цаг, цуглааны өдөр, цуглаанд очино гэдэг бол тэдний хувьд бол нэрээ өстэй. Баргад ингээд те. Йоо, цуглаанд очиж чинь 2 цаг сууж яснаас энийгээ хийцэн дээр штий. Цуглааны тэр сургал семинарт очиж 2 цаг би алдчихснаас би энийгээ хийцэн дээр штий. Цуглааны дотор болж байгаа тэр нэг үйлчлүүдэд тэнд очиж байгаа тэр сургал семинарт тэнд болж байгаа юмнуудад очиж тэнд ингэж би нэг цаг алдчих гад байна. Би юм алдчих гад байна. Би ингээд те ингээд хохирчих гээд байна. Тэгээд энэ бол үнэхээр муухай муруу сэтгэл. Энэ үнэхээр Есүсийг хайрладаггүй, Есүсийн хайрладгийг хайрладаггүй сэтгэлгээ. Би өөрсдөөс нартай ингээд анхаараас та Есүст хайртай юу? Тэгвэл Есүс юуг хайрлсан? Есүс чуулганыг хайрлаад өөрийгөө өгсөн гэж. Тэгэд чуулганыг хайрладаггүй. Чуулганы юмсууд
таны амьдралд үнэхээр саадтэйг байна уу? Тэ? Чуулганы юмсууд бидний амьдралд үнэхээр саадтэйг байна уу? Өсөж хөгжих чинь саад болоод байна уу? Ажлын хамжуулах чинь саад болох гээд байна уу? Чуулган таны амьдралын их сурвалж амийн болог мөн үү? Таны яг тийм нэг уух, амрах, тайвшрах, дүлгөөн ус, ногоон бэлчээр мөн үү? Тэнд очиод нэг сэтгэлээ номхотдог тэр газар чинь мөн үү? Тэнд очиод ингээ нэг тийм идэж уудаг. Тэр нэг таны эзэмшлийн ард түмнээр очдог тэр газар чинь мөн үү? Амен. Энэ нь бол бидний ингээд маш ингээд туйлын амьдралдаа ингээд чухалчлах зүйл. Хэрвээ та ингэж чадахгүй та Есүст хайртай гэж хэлж байгаа бол очиж хацар дээр нь үнсээд түүнийг барьж өгөхөөр ургасан Юдастай огт ялгаа байхгүй. Үнсээд тэгээд биеийн загалмайд тушаахаар өгдөг. Энэ бол ингээд Юдасын үнэн дүр төрх байхгүй. Тэгээд ядаргаатай энэ чуулган чинь би нэг юм дуу хоолой ингээд сонсоод ингээд дотор ингээд ардас хийсэн л та. Ингээд сүнс ингээд эгдүүцсэн дээ. Йоо чуулганы хөтөлбөрүүд хийх гэж байгаа юмуд ямар их юм бэ? Тэгээд жоохон хамаа хамгсан. Тэгээд нэг жоохон төвчээртэй зам нь хэрэг болсон. Тэгээд бидэрт эрх чөлөө байгаа. За гэж хэлэх эрх чөлөө байгаа. Үгүй гэж хэлэх эрх чөлөө байгаа. Сонгох эрх чөлөө байгаа. Сонгохгүй байх эрх чөлөө байгаа. Чуулганы болж байгаа энэ бүх хөтөлбөрүүдэд та бүгдээрэнд нь байх албагүй. Бас үгүйсгэх та бас албагүй. Тэнд нь эрхэн нэрэг ирэхгүй байг. Очих нь очихгүй байг. Тэ? Энэ ингээд нэг зүйл. Дараад нь нэг зүйлийг би ингээд бас ингээд яадаг. Нэг хүн над руу ингээд гэр бүлийн сургалтанд очиж чадаагүйхын тулд уучлаарай гэд чат бичиж яана л та. Уучлаарай би очиж чадсангүй. Тэгээд би өөдөөс нь яасан чи миний төлөө ирэх гэжсэн бол би чамайг уучлнаа. Чи энэ сургалтанд ирэхгүй надад ямар ч ашиг байхгүй. Надад ямар ч ашиг байхгүй. Би өөрийнхөө карьерийн төлөө, өөрийн амбицийн төлөө би энийг хийгээгүй юм аа. Харин таны харилцаанд таны өсөлт хөгжилтөнд ингээ хэрэг болоосаа гэдэг ийм боломжийг өгч байгаа шүү. Тэгээд за ойлголоо. Нэрээ тийм биш үү. Тэгтээ би таны ингээд хичээл зүтгэлийг ингээд харахтаа уучлаарай гэж хэлж байгаа маа гэд. За ойлголоо. Тэ? Баярлалаа. Тэгтээ ингээд ямар нэгэн зүйл болж байгаа юм байвал энэ хосоогийн төлөө эсвэл хэн нэгний өөрийнхөө төлөө хийж байгаа юм ерөөсөө биш шүү гэдгийг ингээд ойлгох хэрэгтэй. Тэгээд за ингээд хоёулаа чатаар ингээд сайхан сүлдээ эерэг болоод тэгээд ингээд дууссан. Тэгээд чуулганыг бүгдээрээ үнэхээр хайрлцгаая. Чуулган үнэхээр хайрлцгаая. Амен. Ингээд бүр ингээд чуулгандаа бүр ингээд хайртай байна. Чуулгандаа ингээд зориулалт гаргадаг. Тэгэд чуулган болохоор зэрэг ингээд нэг тийм би цуглааны ихлээр зөрөө ингээд хэлсэн. Ингээд лаг чуулган болохгүй тий. Ингээд нэг тийм багтаа биш. Чуулган тусламж хэрэгтэй дэлхийд туслахыг хүсэж байна. Мэн энэ дэлхийд үнэхээр тусламж хэрэгтэй. Эндээс нөхөр илгээлтэй эзэд, эндээс пасторууд, эндээс нөхөр бурханлаг ус төрч нар, бурханлаг багш нар, бурханлаг сэтгэл зүйч нар, бурханлаг залуу удирдагч нар, бурханлаг дасгалжуулагч нар, бурханлаг үнэхээр ээж аавууд, бурханлаг тэдгээр бүх хүмүүс үнэхээр энэ дотроос өндөж босож ирэх боломжтой дэлхийд байгаа сорын ганц газар нь чуулган байна. Амен. Тэгээд чуулган бол Бурхны гар юм аа. Энэ дэлхийд туслах гар нь чуулган юм аа. Чуулганаар дамжуулаад тэгээд
Бурхан бүр чуулганыг бүр хаан тавьсан гэж. Бурхан бүр чуулганыг бүх засаг захиргаа, бүх эрх мэдлүүд, бүх хаан ширээ, бүх удирдлагуудын дээр тавьсан юм аа. Бурхан энэ дэлхийг өөрчлөхийн тулд засгийн газрыг ашиглахгүй юм аа. Бурхан энэ дэлхийг өөрчлөхийн тулд чуулганыг ашиглах юм аа. Тэр өөрийн чуулганаар дамжуулан, өөрийн экклесиягаар дамжуулан энэ үндэстнийг үнэхээр өөрчлөх гэдэг юм аа. Амен. Тэгэхээр энэ чуулганы үнэхээр энэ дэлхийд оршин тогтнож байгаагийн зорилго нь үнэхээр юм. Олон элч нар маань хэлсэн байдаг те. Аврагдаа тэгээд тэнгэрт явсан бол ямар гоё вэ гэж тэд нар загтал дотроо. Тэгэхээр тэд нар ингээд хавчигдаад, зовоод, зүдэн зүтгээд, нойргуудаад ингээд байгаагийн тэр шалтгаан нь юу юм бэ гэхээр зэрэг энэ дэлхийг аврахын төлөө юм аач. Энд байгаа хүмүүсийн төлөө юм аач. Бүгдээр Лук 19-ыг уншъя. Есүс Ерихог дайрч өнгөрөв. Харахтун татвар хураагчдын ахлагч Закхай гэгч баян хүн байжээ. Есүс гэж хэн болохыг харахаар зүтгэж байсан боловч би хаан нам тул цугсан олноос болоод харж чадахгүй байв. Тэгээд тэр төрүүлэнгүүж түүнийг харах гэж инжир модонд авиран гарав. Учир нь Есүс тэр замаар дайрж өнгөрөх гэж байл. Есүс тэнд хурч ирээд дээш харж түүнд Закхай хурдал буугаад ир. Өнөөдөр би танад очих ёстой гэж. Тэр хурдлан бууж түүнийг баяртайгаар хүлээн ав. Үүнийг харсан хүн бүхэн дургуутсч Есүс нүгэлтний тоноглох гин гисгэж байл. Закхай зогсоод эзэнд хараач эзэн өөрийнхөө хөрөнгөний хагасыг би ядуус өгнө. Хэрэг би хэн нэгнээс заллин авсан байвал түүнийгээ 4 дахин нугалж эргүүлэн өгнө гэсэнд Есүс түүнд өнөөдөр энэ айлд аврал ирлээ. Учир нь тэр ч гэсэн Авраамийн хүү мөн хүний хүү алдагдсныхаас аврахаар ирсэн билээ. Амен. Есүсийн энэ дэлхийд ирсэн тэр зорилго нь ерөөсөө л энэ. Тэр хэний төлөө ирсэн гэж байна? Алдагдсныг хайж. Есүс бас юу гэж хэлсэн? Эрүүл хүмүүст эмч хэрэггүй. Эмч хэнд хэрэгтэй байдгүй? Өвчтөөр хүнд хэрэгтэй байдаг. Би тийм нэгний төлөө ирсэн юм агчлсан. Есүс хорогдох газар болох гэж ирсэн. Есүс энэ газар дэлхийд дээр хорогдох газараа бий болгох гэж ирсэн. Хорогдох газар тухай бид нар ойлголт мэднэ те. Өөрийн ард түмэндээ Израильчуудад хот байгуулж захтаа, газруудыг эзэмшиж захтаа та нар өөрсдийнхөө дунд хорогдох хотуудыг байгуул гэж хорогдох хотуудыг зааж өгч. Тэгээ хорогдох хотуудын зорилго нь юу гэж? Би нэг ингээд уншихаараа ингээд самсаа шархаад ингээд бурхны ингээд хайрыг ингээд мэдэрдэг. Тэр хорогдох хотуудын зорилго нь юу гэж? Хүн алдсан, хүрээ талцсан, гим хийцэн тэр нэгэн тэр хорогдох хот руу цугтах шүү. Тийш ингээд гүүх шүү. Тэгээд тэр ингээд хорогдох хотод ингээд ороод тэгээд тэр хүний хэрэг шийдэгдтэл тэр хүнийг хорогдох хотоос гаргаад зандалчинд шүүх гэж байгаа, үзэн ятгах гэж байгаа, өшөө авах гэж байгаа нэгэнд өгч болохгүй гэж. Өнөөдөр бид тэр фэйсбүүкийг уншаад тэгээ би ингээд өөрөөсөө ингээд ичсэн. Тэгээ би ингээд яг энэ ертөнцтэй адилхан тэнд байгаа болж байгаа зүйлүүдийг үзэн ятчихсан. Шта хохруу таа энэ алуурчин үхээсээ баригдаасаа илчлэгдээсээ энэ ястанэр нэг ямар стан хүний өдрөгөө амтан бэ? Бүх юм ингээд дотроос ингээд оволцож байгаа юм чи. Ямар моцор муухай юм бэ? Станэрэ. Ста муухайгаа үзээс өвлөө үзээсэ. За ингэж ярихгүй байгаа би бол
Гэхдээ дотор ингэж хөдлөд байгаа байхгүй. Тэгээд ингээд ариун сүнсний ингээд одоо сканд орж байгаа шүү дээ. Тэгээд бурхан минь би ийм аимшигтай хүн байгаадаа би гимшиж намайг өнөхөр уучлаа. Тэгээд Есүс ингээд хорогдох хотуудыг ингээд байгуулчихсан. Тэгээд тэд нар ингээд шүүгдэлтэй ахмадны хурлаар ортлоо, үүдэн дагаа ахмадуудын шүүх хурлаар ортлоо. Тэд нар тэнд хорогдох хотод ингээд байж байгаа хэвээр. Тэгээд үнэхээр яагаад алдсан юм? Яагаад ийм юм болцсон юм? Ингээд хэрэг нэгэ шийтэгдэх хэвээр. Тэ? Ингээд дүн шинжилгээнүүд явагдах хэвээр. Өмгөөлөл хувьд тэр бүх юмнууд нэгэ явагдах хэвээр. Тэгээд тэрний дараа тэр хүнд хэрэг тохиогдох. Тийм хууль, тийм зүрх сэтгэл бурханд маань байгаа байхгүй. Хэрэг хийж ахтан тэнгэр нэрэгчихгүй дээ. Тийм юм энэ газар дэлхийд яах гэж төрдөг байна. Тэр гямдандаа станер хүн өхлөө үйлээ үзээсэ. Энэ ингээд нэг тийм бидний одоо тийм сэтгэл зүй байх юм бол яана энэ дэлхийд аврал хаана байгаа юм бэ? Мэдээж тэднийг ингээ өмөрсөндөө биш л дээ. Бид нар хамгийн гол нь өөрсдөө зүрх сэтгэлийг хамгаалахтаа би ярьж байгаа шүү за. Тэгээд энд ингээ дараа энэ Захай гэдэг хүү залууг Есүс ингээ дуудаад тэднийд очиж хоноглон гэсний төлөө хүмүүс дургуутж шít. Тэ? Хүмүүс ингээ дургуутж шít. Хүү энэ Есүс чинь ариун биз дээ. Бурхны хүү Месая. Өө Есүс чи хосоогонд очих гэж байгаа юм уу? Заяаганд очих гэж байгаа юм уу? Наа чи ямар зүйл хийснийг мэдэхгүй л байгаа юм багт. Ямар муухай болцор болоо хүн гэдгийг мэдэхгүй л байгаа юм да. Тэдний дургуутсан хаанаас төрж ийн? Захай ямар хүн гэдэг дээр төвлөрч байгаа ш. Тэгээд уур нь дургуутсан. Хөөх юм нэг жижигхэн амхан давжаа битээ залуу. Олны дунд ингээ Есүсийг харах гэдэг ингээ чадахгүй. Тэр Есүс гэж нэг ямар хүн энэ олны таньд хүн ингээ хаана вэ? Бидэрт ийм сэтгэл зүй байдгүй, ийм тэмүүлэл байдгүй. Нэр алдартай хүн ирвэл ингээ үдчихгээ харчих гад. Тоглолтод нь очиж гад. Тэ? Тэгээд нэг хөөрхөн нэг давжаа битээ залуу. Тэг хөөрхөн бас биш ээ. Тэр чинь тэгээ зөвүүн. Татвар хураагч. Тэгээ заллагч, мэхлэгч. Тэгээ баядцсан нөхөр. Тэгээ ядж хахад намхан тэрийг өөр ингээ гоочлогдсон. Тэгээд ингээ олны өмнө ингээ муу нэрээр ингээ танигдсан. Тэгээд тэр олны танигд хүнийг ингээ харах гад явж байгаа. Тэгээ ямарсан тэр нэг арга зам сөвгчлээд өндөр модон дээр гараад Есүсийн зам дээр ингээ байцгаа. Тэгээд Есүс тэр хүнийг олж хараад Захай. Захай. Хин гэж дуудсан гэж юм. Захай. Түрүү бид ингээ магтсан тий. Та намайг ингээ бүр судалсан, та намайг бүр мэддэг. Би Есүс түүний нэрийг мэдж гэн гэвэл түүний хинбэ гэдгийг бас мэдж байгаа гэсэн. Тэр бас түүний юу хийсэн бэ гэдгийг бас мэдж байгаа гэсэн. Есүс нэг намхан залуу. Нүгэлтэн гэж өнгөрөөгүй. Тэр яасан? Түүнийг дуудсан. Тэгээ Есүс шиг ингээд юм дуудах хүмүүс энд ингээд зөндөө байна. Есүсийн өөрхийн амьдралаар энэ 33 жил амьдарсан дэлхий дээр амьдарсан амьдралаа бид ийм үлгэр дуурайд үзүүлсэн байхгүй. Тэгээд тэр нүгэлтнүүдийг ингээд биднийг ингээд дуудаасаа гэж хүсэж байгаа. Тэгээд хүмүүс түн дургу байж болно. Үхээсэй гэж бодож ээч болно. Тэ? Үзэн ядчихж болно. Гэтэ чуулган тэр хүмүүсийн төлөө хорогдох газар. Бурхны бүтээсэн хорогдох газар бол чуулган юм. Амен.
Түүний дараа баяртайгаар хүлээж аваад Есүс тэдэд очиод хоноглоод тэгээд тэр айлд юу хэлсэн гэсэн. Есүс аврал ирлээ гэсэн. Аврал ирлээ. Миний амьдралд таны амьдралд аврал ирсэн үү? Энэ аврал хэр их үн цэнтэй вэ? Яаж ирсэн? Сайн хүн учраас ирсэн үү? Бусдаас арай гайгүй хүн учраас ирсэн үү? Үгүй шүү дээ, тий? Үгүй шүү дээ. Энэ дэлхийд дээр хинч хизээч хэнийг ингэж ямар ч жиших боломжгүй. Бурхан ч тийм хэмжүүр байхгүй. Бурхан тэрийг нь аварна, энийг нь аварна гэсэн юм ерөөсөө байхгүй. Бүх хүмүүс аврагтаасаа гэж Бурхан хүсэж байгаа. Тэгээд Бурхан тэр айлд ороод тэгээд хамгийн гол нь тэр айлд юу болсон гэхээр нэг эргэлт болсон. Нэг ингэж бүр нэг эргэлт болсон тий. Бүр эргэлт болсон. Би ингэж яа гэсэн. Би эд хөрөнгөө хагасыг нь би ядуус төгнө. Тэгээд би бусдаас залдиж авсан юм аа. Би 4 дахин нугаж төлнө. Тэгээд энэ 4 дахин нугаж төлнө гэдэг нь болохоор зэрэг Мосегийн хуулийн дагуух үг байхгүй. Энэ зүгээр нэг юм санамсаргүй гарсан үг биш байхгүй юу? Мосегийн хуулинд чи бусдаас залилж хулгайж авсан юм аа чи бусдад өгөхдөө чи 4 дахин нугаж төлөх ёстой гэдэг тэр хууль Мосегийн хууль дотор байгаа. Тэгээд энэ яг тэр хуулийн дагуу би ингээд 4 дахин нугаж төлнө гэж. Тэгээд энэ хүний амьдралд юу ирж байна? Гэхдээ бүр эргэлт ирсэн ба шүү дээ. Эргэлт ирсэн. Өчтөр бид нар бас яг бидний сүм чуулган дотор ингээд эргэлт байна уу хүмүүсээ ах トゥ усээ. Ингээд яг нэг тийм эргэлт байна уу? Үнэхээр яг жинхэнэ гэмшил байна уу? Яг ингээд эргэж байгаа яг тийм амьдрал одоо манай сүм чуулган дотор хэр ингээд байна. Ингээд энэ одоо юм болж байгаа юм байна гэдэг. Тэгээд нэг олон жилийн өмнөх юмнууд ярих гад юм л л дээ бараг л тий. Тэгээд ингээд унаал, болцож үргээл, боцож унаал, буцаж иргээл, гахааг ингээд цэвэрлэнгүүт гадаагаараа шавартаа хөлбөрдөг, нохоо бөөлччүүд долоотогчлсон тий. Ингээд намайг уучлаарай гэж буцаж яг бөөцөө идэг. Намайг уучлаарай гэж гадаагаар буцаж хавар шахуунтаа хотгалдаа тий. Ингээд гэтэл тэдэд төлөө сүм хаалга том хэвээрээ л. Угаасаа ингэх ёстой. Ингэх ч ёстой. Гэхдээ бид нар бас нэг зүйл ярьсан. Саглагчуултын тухай ярьсан. Ямар нэгэн хэл хязгаар заах тавих ёстой юмуд бас ярьсан. Тэгээд энэ хүн ингээ яг тэр хуулийг яг ингээд дагч байгаа. Тэгээд миний нэг сансар гүрүүтээр бичсэн хууль чи тэгэх ёстой, ингэх ёстой гэж хэлдэг. Хайр чи тэгэх ёстой, бас ингэх ёстой гэж хэлдэг. Тэгээ хэнийг нь дагах вэ гэдэг. Тэгээд яг хандлт бага л байсан л да. Зарим нь яг тэгээд надад хайртай хүмүүс нь зүрх дарцсан байлээ. Тэгээд ойлгоогүй нь хоруу дарцсан байлээ. Зарим нь бүр ойлгохгүй байгаа адилхан биш үү гэсэн байлээ. Тэ. Тэгээ энийг ингээд та нар ингээд нөгөө бяцлах идэх ёстой. Тэгээ заримдаа ингээд нөгөө хайр ингээд нөгөө хуйлгүй юм шиг, хайр ингээд юм шаарддаггүй юм шиг. Тэ? Бид нар ингээд тэ? Ингээд хайр ингээд зүгээр ингээд байжээ гэдэг юм шиг ингээд тийм ойлголт бидэд байгаад байгаа хгүй юу? Хайр зүгээр ингээд байжээ та нар. Одоо унж гин үү, өгч гин үү, тэ ингээд та нар өстой муухай амьдарч гин ингээд байж тэрийг ингээд хайр гэж ойлгочиход байгаа хгүй юу? Гэтэл хайр яг үнэндээ дуутай гэдгийг бас хэл заагтай гэдгийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Амен. Тэгээд Есүс энэ шийдвэрийг, энэ эргэлтийг хараад Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр зэрэг өнөөдөр энэ айлд юу хэлсэн гэсэн. Аврал ирлээ гэж. Ерөөсөө энэ бол ерөөсөө туйлын зорилго. Дэлхий угаасаа өнгөрөн одно. Дэлхий угаасаа дуусна. Угаасаа төгсгөлтэй. Угаасаа шинж тэмдгүүд нь илэрч байна. Угаасаа ингэж мөхөж устж байгаа юмны төлөө бол битгий ажил гэж угаасаа бурхан хэлсэн. Та нар амин төргөх юмны төлөө ажил гэж угаасаа хэлсэн. Угаасаа энэ дэлхий угаасаа бузар болоо. Угаасаа энэ ингээд
улам бузар улаа болно. Харин энэ дотор нэг юм ажил хийх хэрэгтэй. Бид нар ингээд дэлхийг сайжруулах гэж, дэлхийг засаж залруулах бидний ажил ерөөсөө биш. Сайхан дэлхийг бүтээх энэ чуулганы ажил ерөөсөө биш. Харин энэ дуусаж байгаа, төгсөж байгаа дэлхий дотроос хүмүүсийг аварч үлдэх. Амен. Бид нар ингээд уярын усан дотор живж байгаа хүнийг үер багсаасаа гэж бодох уу? Живж байгаа хүнийг нь аврахыг бодох уу? Живж байгаа хүнийг нь аврахыг л бодно. Түүнээс болоод системээр усыг ингээд хаах гад, боох гад, усыг ингээд багсах гад ах юм бол тэр хүн яах вэ? Ингээ үхэн. Энэ бол аврагчийн хийдэг ажил ерөөсөө биш. Харин тэн дотор живж байгаа хүнд яаж хүрэх вэ? Яаж гарын байж авах вэ? Яаж бугуул шийдэх вэ? Яаж ямар нэгэн боломж олох вэ гэдэг нь аврагчийн ажил. Энийг Есүс хийж байгаа. Амен. Есүс одоо энэ дэлхийг ингэ сайхан болгох гэж Есүс ажиллахгүй. Яагаад гэвэл энэ дуусж байгаа дэлхий. Мөхөж байгаа дэлхий. Харин одоо бид нар эндээс хүмүүс аврах. Энэ бол маш бидний ингээд нэ тэ заст нойргуудмаар явуулж нойргуудаа шалтгаалж энэ байх хэрэгтэй. Амен. Амжилтгүйгээсээ болж, ажсан бүтэхгүйгээсээ болж ямар нэг юмас болж битгий нойргууд. Харин яаж хүмүүс ингээд аврагдаасаа гэж хүсэх, залбирах, хүний айд нэг авралт ирэх. Тэр нэг дургуутж байгаа хүмүүстэй хатан тэдний игнэнд орцсон өстө өхөөсөө нүгэлтэй хүмүүс гэж одоо бид нар тэр игнэнд бас орохгүй. Харин бид нар яах вэ гэхээр зэрэг тийм хүмүүс чуулган гүйж ирээд хорогдоос. Тэгээд яг бид нар тэр хүмүүст ингээд аврагдах боломж өгөх юм. Тэр Есүст итгэж шорондоо яваад тэгээд тэр хийсэн үйлээгаа эзлээд өгөж магадгүй. Заах уу? Гэтэ тэр аврагдсан гэдэг нь энэ маш чухал юм аа. Мосе хэн билээд алуурчин шүд. Давид хэн билээд алуурчин шүд. Үнэхээр бид нар ийм том зүрхтэй Бурхны иргэншлийн арт түмэн гэдгээ бид нар хизээс мартаж болохгүй. Бид нар ийм атгах зүрхтэй байж болохгүй. Бид ийм мах боттой зүрхтэй байж болохгүй. Бид нар сүнс шин зүрхтэй байх хэрэгтэй. Бид чулууцсан зүрхтэй байж болохгүй. Бид нар бүр ингээ бүхнийг багтааж чадах тийм зүрхтэй байх хэрэгтэй. Амен. Ингээд бүхнийг багтааж чадах зүрхтэй байх хэрэгтэй. Алуурчныг зүрхэндээ багтааж чадах зүрхтэй байх хэрэгтэй. Янхныг зүрхэндээ багтааж чадах зүрхтэй байх хэрэгтэй. Тэгэд Есүс өөрийнхөө зорилгыг хэлсэн. Юу гэж хэлсэн бэхээр зэрэг хүний хүү алдагдсныг хайж аврахаар ирсэн билээ. Алдагдсан хүмүүс гэж яг хэнийг хэлж байна? Бурхан өөрийгөө хэний бурхан гэж хэлсэн. Бурхан өөрийгөө хэний бурхан гэж хэлсэн гэхээр би ядуусын бурхан гэж хэлсэн. Би өнчин бэлэвсэн хүмүүсийн бурхан гэж хэлсэн. Би үнэхээр өвчнөд баригдсан, зогсдын төлөөх бурхан гэж хэлсэн. Исая номд зогсдод сайн мэдээг түгээх, шансан зөртэй хүмүүсийг эдгийхин тулд гэж хэлсэн. Тэр хүмүүсийг бол алдагдсан хүмүүс гэж хэлдэг. Ямар хүмүүс эмч хэрэгтэй байхад зэрэг өвчтөе хүмүүст эмч хэрэгтэй гэж хэлсэн. Тийм учраас бид нар яг тийм хүмүүсийг одоо хайж олох хэрэгтэй. Тийм хүмүүс нь баянч хүн байж магадгүй. Тийм хүмүүс нь бүр бизнесмен алдартай олонний танилж хүн байж магадгүй. Гудамжны гуйлагч нь ч байж магадгүй. Тэ? Мундаг сайн нэртэйж хүн байж магадгүй. Харин алдагдсан гэдэг нь Есүсгүй хүнийг л хэлж байна.
Есүсийг мэдхгүй байгаа тэр хүмүүс хэлж байгаа. Энэ Закхай бол баян хүн байсан. Баян хүн байсан. Тэр ингээд нэг годомчонд гуйгаад Есүс нэг талах шидчих худуугээ сууж исэн хүн бол биш. Баяндаа адлагдсан хүн байсан. Даанч баяжсан буруу аргаар л баяжсан байсан. Тийм учраас бид нар хэнийг ч бид нар Есүс хэрэггүй гэж дүгнэх боломжгүй. Тийм учраас Есүс бүх хүмүүсийн төлөө ирсэн юм а. Тэр алдагдсныг хайхаар ирсэн юм а. Амен. Тэгээд тэр бидний хайж ирээд тэгээд би одоо ингээ олдсон байна шүү дээ. Та бас ингээ олдсон мөн үү? Таны гэр бүл танд аврал ирсэн үү? Ирсэн. Амен. Тэгээд бүгдээрээ үнэхээр одоо удахгүй бид нар ингээд нөгөө ургацын тойргоо эхлүүлнэ. Ургацын тойргийн маань ингээд шалтгаан нь бас л яг энэ зорилгын төлөө бид нар хөдөлдөг. Чуулганы маань ингээд нэг ийм одоо тор байдаг те. Ийм тор. Загасчин хүн бол тэгээд дэгээ шиддэг. 1-2 орн барьдаг, дэгээ шиддэг. Олон орн гэж барьдаг ингээд тор шиддэг ийм байдаг. Тэгээ бурхны хаанчлалд бол яг ингээд тор далаад ингээд тор шидэж байгаа загасчинтай адилхан юм а гэж Есүс сургаалдаа заасан нь. Заас тий. Тэгээд тэр ингээд далаад ингээд тороо шидэд тэгээд олон загас гаргаж ирээд тэгээд тэднийг ингээд цэвэрлэж угааж ариутгацгаа гэж Есүс эзэмэн ингээд заасан. Тэгээд бид нар ингээд нэг юм эсийн бүлэг гэдэг уг нь ингээд нэг юм одоо тортой чуулганы ингээд нэг тийм тор. Тэгээд чуулган нь ингээд тэр одоо ингээд тороо ингээд шидмээр байгаа. Гэтэл ингээд одоо маш олон газар ингээд урагдсан байна. Тэрийг ингээд далаад шидэд ингээд ерөөс орж ирэх загастай гарч ирэх бол ямар ч боломжгүй. Өнөөдрийн одоо манай чуулганы одоо тор бол ингээ эсэн бүлэг гэдэг ингээ тороо ингээ одоо далаа руу шидлээ. Уг нь ингээ шидээд байгаа. Тэгээд нөгөө урагхаага нөхөхгүй загасчин байгаа аахгүй юу? Тэ? Тэгээ тороо нөхөхгүй хаана нь урагдснаа нөхөхгүй л ингээ нэг тийм одоо загасчд байгаа аахгүй. Тэгээд загас орж ирэхгүй байгаа. Уурлаа тороо шидээ тэ? Тэгээд ингээд гарч ирээ тэгээд ингээд хоосон тор. Тэгээд чуулган маань өсдөггүй, хөгжидэггүй, аврагчдын тоогоор нэмэгддэггүй тий. Тэгээд ингээд энэ тэнд нэг ганц сая юмд нэг тороод ингээд загас гарч ирээд тэгээд ингээд буцаад нөгөө цорхоогоор ингээд гойжоод асгаад байдаг. Та нар намайг юу хэлэх гэж байгааг ойлгож байна уу? Ойлгож байгаа тий. Тэгээд бид нар ингээд өчигдөр болоод ингээд бид нар яг тэр нөгөө ухаан орсон ингээд загасчд шиг ажилласан. Одоо ингээд тороо нөхгүй штэ гэж хэдүүд ингээд ярьсан байгаа тий. Тэгээ одоо ингээд олон юмуд ингээд хийхээр зэгч байгаа. Тэгтээ одоо чуулган дотор маань ингээд олон юм сэтэлжих ёстой. Амен. Сэтэлжих ёстой, хөдлөх ёстой. Ингээд нэг юм бүгд ингээд нэг юм Есүсийн ингээд зүрхтэй бай тэхөө. Ингээд тийм ариун сүнсний зүрхтэй бай тэхөө. Ингээд чуулган дэрхт ингээ өөрийгөө бодож ирдэг ингээ болий. Би ингээд одоо ажил бүтээсээ ингээд нэг залбируулчих юмсан. Хэн нэг над руу ирээ сайхан инээчээсээ, намайг тэрвэрчээсээ. За энэ бол угаасаа ингээд чуулган ч угаасаа энийг ингээ харамгүйгээр хийнэ. Энд дээр битгий санаа зов те. Энэ ч угаасаа ингээд чуулган ч энийг бол өста дутаахгүй ингээ хийнэ. Тэ энийг ч хийн дутаахгүй ингээд одоо хончид чинь хийнэ. Ингээд удирдагч нар чинь энийг ч одоо ингээд дутаахгүй хийнэ. Өста залбираад үгүй, гар тавиад үгүй, залбираад үгүй, өрөөгөөд үгүй, сэтгэл санаа гэж ингээд сонссноо, ингээд халамжлаар ингээд дутаахгүй. Энэ дээр бол өста нэгээд батараны зогсноо. Амен оо. Тийм үү хончтой? Тэ? Энэ дээр одоо бид нар бол өста ингээд сүм чуулганаа өста. Тэгээд одоо станера бид нар нэг Есүсийн одоо ингээд бид нар дэлхийг ингээд дуустал нь ингээд бид нар амьдрах үгүй шүү дээ. Цаанч ингээд нэг хайр халамж хэрэгтэй, өсөх хэрэгтэй, хувь тавилан дуудлагатай орох ёстой, ерөөлөө авах ёстой, өвлөлтөө авах ёстой, тий? Яг гэж нэг газар гэхэд төрснөө ингээд ухаарах ёстой, мэдэх ёстой, үхээд хаана очихоо мэдэх ёстой, аврагдах ёстой. Түмэн хүмүүс нь гадаа байна ш. Амен. Ингэж энэ үгээр ингээд чуулганаа өнөөдөр ингээд дахин ятгаж байна. Амен.
Тэгээд 20 жилийн нэг номлож байна да би. Тэ? 20 жил яг л тэр сэдвийг би ярьж байна. Тэ. Одоо тэгээд чуулган дээрээ одоо өөр юу сонсох гэж ирэх үү те? Одоо чуулганаас одоо өөр юу ярих үү те? Тэгээд өөр юм сонсомоор байгаа бол тэгээд Есүс хэлсэн ч те. Тэр гой ганган хувцастай хүмүүс хаана гэдгийг тэнд яваад оч те. Их гой амьдралын арга ухаан заадаг хүмүүс хаана гэдгийг одоо энэ дэлхийгээр нэг байна. Тэ тэр хүмүүс тэр ингээ яваад очоо тэгээд одоо тийм хэрэгцээ байгаа бол тэгээд зөндөө нэг баптист Иоханыг ингээ хүмүүс голсон шүү дээ те. Өө нэг зүгийн бал иддэг нэг царцаагаар хооллдог нэг ус сахалтай амтэн энийг одоо бид нар гэмшүүлээ юу гэж. Тэгээд Есүс хэлсэн те. За та нар тэгээд тийм л юм бол те. Та нар энд ирж байгаа бол гэмших гэж ирэх гэж л ирнэ. Өөр одоо зам байхгүй. Тийм юм хайж байгаа бол хааны ордонд тэр гоё хувцастай хүмүүс ч байдаг ч тийш яваарай. Тэ? Эсвэл гоё юм чинь тэнд байгаараа. Тэгээд та нар ингээд бас ингээд дэлхийдээ чуулганаа харьцуулаад чуулган маань ингээд гадаа байгаа тэр нэг ивент шиг тийм ивент ингээд чуулган одоо хийх ёстой. Тэгвэл одоо манай чуулганд хүн ирэх гээд байна гэдэг. Одоо бас нэг юм ингээд бас салхи ингээд явах гээд байгаа. Гэхдээ одоохондоо бол гайгүй байна. Мэдээж бид нар өчигдөр ингээд дэлхийг аврахын төлөө сайжрах ёстой, өсөх ёстой олон юм бид нар ярьж байгаа. Гэхдээ гол үндсэн амийг бид нар мартаж өрөөсөө болохгүй. Мэн? Ерөөсөө марцж болохгүй. Энэ чуулган нэрээд юу болдог? Өнөөдөр ингээд нэг ч хөгжмөгүй чуулган болсон чи ямар санагдав? Зүгээр үү? Нэг гоё магтаалтай сүмрүү ямар санагдсан уу? Тэ. За манай сүмчээр нь хэцүү болж энэ гэж бодгдсон уу? Би зүгээр ингээд зүгээр жок шин за та нар тэгсэн гэж бодоагүй зүгээр жок шүү. Тий. Та нар ингээд бүр тав байгаа гэж бидсэн. Тийм учраас би бас ингээд тийм боломж олгосон. Тий. Мэдээж бидний магтаалчид амьд хөгжимтэй байх энэ бол бид нар хэвээрээ энийг бол хизээч үгүйсэхгүй. Энийг бид нар толтолно ингээд хиймээр байгаа тий. Янзын гоё амьд хөгжимтэй магтаалтай тий чадварлаг магтаалчдтай бүжигчтэй энэ бол өөртөө бидний бас нэг ингээд нэг тийм гоё өнцөг хүрэх ёстой тэр зүйл яа харахгүй дэлхийд хүрэх өгөөш яа харахгүй мөн энийг бол бид нар үнэхээр хүсэж байгаа. Амен. Тэгээ бид нар хөгжимтойч магтах нь, хөгжмөгөөч магтах нь, хамтлаггүйч магтах нь, хамтлагтайч магтах нь, магтаалыг удирдахч зааш магтах нь, удирдгүйч магтах нь. Амен уу? Бид нар чинь Бурхны эзэмшлийн эрхчлөө дарт юм шүү дээ. Амен. Тийм учраас бид нар үнэхээр Бурхны ард түмэн юм аа. За ингээд та чуулганаа ятгсан, синхруулсан. Тэгээд түрүүний ариун сүнсний тэр яг нөгөө биднээс хөсөмжилсэн тэр зүйлийг битгий мартаараа тий. Сэтгэлдээ номготхож сураарай. Амралтын өдрөөр нь идэл сураарай. Тэ? Ингээд амралтын өдрөөр амарч сураарай. Сайхан унтаж сураарай. Унтаад бол унтуулаад агараа заяа. За? За одоо чуулганд унтж байгаа тоцорцсон гэвэл өстэй нэрэ. Ястай гай хайр хүлээж аваа шүү. Тэ? Эсвэл ингээд тэ за би өстэй яг бүрстэй үдээс өмнө ням гарагийн үдээс өмнө биш тэ яг унтах гэдсэн юм аа. Тэ яг унтмаар байсан юм аа тэгээд унтсан юм аа гэвэл өө халелуя. Тэ? Нэг ингээд номлогч ингээд дээрээд нэг ангид ингээд Библийн сургууль хичээл зааж байгаа. Нэг оюутан хичээл дээр нь өстэй ингээд унтаад байсан гин. Тэгээд нөгөө хажуу цаагаар сууж байгаа оюутнууд ингээд өстэй игдвцээ тий. Санаан зовоод ингээд явраа сэрэх гээл. Тэгээд нөгөө ингээд жоох ингээд сэрээл ингээд буцааж унтаад. Тэгээ багш юу гэсэн мэхэ зүгээр надад оюутны орхино. Ариун сүнснийг амрахыг хүсэж байгаа бол одоо бид нар яах вэ? Нэр ариун сүнснийг унтаасаа гэж хүсэж байгаа одоо бид нар яах вэ тий? Паулыг сургаал зааж ахт нэг нөхөр унтж байгаад өгсөн шүү дээ. Тэгээд Паул тэр хүнэд амьлуулсан тий.
Тэгээ бид нар ингээд заримдаа нэг их атгахын болдоо атгахын зүрхтэй тий. Ингээд тийм байгаа тэгээд. Тэгээд би бол нэрээ одоо өстой та нарын би өстой унтмаар нэг өгөөс та унтаалаа гэж хэлмээр. Хин нэг унтчихвэл битгий уурлаараа заа юу. Энэ дэлхийд дээр одоо унтах хэрэгцээ маш их байна. Нэрээ унтах хэрэгцээ өстой маш их байна. Өстой фэйсбүүк хаагаад утсаа унтраагаад өстой зургтаа хаагаад тий. Энэ ингээд дэлхийн мэдээлэлээс ингээд тасраад өстой нэг бүтэн 3 цаг бүтэн өдөржингөө унтаасан. За тэгвэл ингээд сэтгэлд нь номхогдсон ингээд тайвширсан тий. Юу өстой юу дэлхийн юу би юунаас хоцорчваа. Гэтэл яг үндэ юунаас хоцроог байгаа шүү тий. Амен. Амен. Энэ үгээр ингээд цуулганаа тайвшруулж байна.